Утастай мэнд онлайн радиог хүлэн аваа сонсож байгаа эрхэм сонсогч танд энэ хөглөний мэндийг хүргэе. Манай радиогоор дамжуулаад нэгэн сайхан ээжээс хамгаас хайрт охиндоо мэнтчилгээ илгээсэн байгаамаа. За тодорхойлох юм бол хайрт ээж Тунгалагаас нь хамгаас хайрт охин Дөлгөөндөө зориулан мэнтчилгээ илгээсэн байна. Өнөөдөр Дөлгөөний маань төрсөн өдөр болж байгаа юм байна. Тэгэхээр энэ хөө баяр дээр нь баяр нэмж ийм хүү манай радиогоор утастай мэнтчилгээ илгээж байгаа юм аа. Ингээд хамтдаа Дөлгөөнийх утас руу холбогдъё. Сайн уу, Дөлгөөнтэй ярэ? Бийн. За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан. За, бидний нийслэл Улаанбаатар хотоос утастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр юуны мэнд танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэх хүргэе. Баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайрт ээж Тунгалагаас нь танд мэдчилгээ илгээсэн байгаамаа. За, тэгээд сайхан ээжээс нь илгээсэн мэдчилгээг танд дамжуулж өгье. Орчлон хорвоод шинэ хүн болом мэдээлж олон хүнийг баярлуулсан энэхүү сайхан өдрийн мэндийг хайртай охинтой өргөж байна. Миний охин үргэлж хаз шаргал инээд баяслаар дүүрэн яваарэ. Охины мань урагшлах амьдрал урам зориг итгэл сэтгэлээр дүүрэн байгаа. Амьдралын алтан шар зам нь үргэлж үлзийтэй байг. Ээж нь ийм сайхан охинтой доо үргэлж баяртай явдаг. Сайхан охиноро хаан ч явсан үргэлж бахархаж явдаг шүү. Ээж нь охиндоо хязгааргүй хайртай шүү. Хорвоод мэндэлсэн энэхүү сайхан өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд. За дуучин болд чулуун чимэг хоёрын дулсан охин өрмөн гэдэг сайхан дууг танд зориулсан байгаамаа. За дараагийн дуугийн хайртай охиноос мань асуугаад хамгийн дуртай нэг дууг нь явуулж өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд ойлаа, ээжийнх нь танд зориулсан дууг сонсоод эргэж толбогдъё. Та утсаа битгий салгаарай. Сэний цэцэгсэ өвдийн дуршил сасан
Аз жаргалын үед хүн бүхэнд нээлттэй, асар энхэн хорвоод мөрөө үлдээгч юмтай, амьдрал хэмээх орон зайд жигүүр дэвэн дүүлнэ сарай охин минь. Хүсэл мөрөөдлөөрөө жигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр билэглэн хан хорвоог сайхан нэмсэглэлээрээ үргэлж чимж яваарай. Энэ хорвоог нэмсэглэлээрээ гэрэлтүүлж, гээгүүлж яваарай. Ээжийнхээ бахархал болсон үдсгэлэнтэй хөөрх охиндоо төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе ээж охиндоо хязгааргүй хайртай юм шүү гэд. За хайртай ээж Тунгалагаас, Хамгаас, хайртай бага охин Дөлгөөндөө сүмтчилгээг дөнгөцөө хүргэлээ. Эргээд Дөлгөөнтэйгээ холбогдъё байна уу? Байна. За, хайртай ээжийнхэн илгээсэн сүмтчилгээ таалагдсан болов уу танд? Таалагдсан, зөв таалагдсан байлаа. За, энэ оронд та сонсогдгоо бодож амжсан болов уу? Амжсан. За, ямар дуу вэ? Наа, нүсэн тийм байгаа. Дуу чинь лослуутер гэсэн үү, тэ? Сүүн далай ээж. За, дуу чи аз жаргалын, аз жаргалын дуусар юу болох вэ? За, ойлголоо. Ойлоо тэгвэл утсаа салуулгаа дуугаа үлээ аван сонсъё. За. Сайхан хараагаара дэлхий өртөнд мишэж байна. Бүгэн сайхан дуугаара бүх дэлхийг уйраасаа. Чин арун сэтгэлдээ зүүн далай бидэнгт сая хайртай ээж Тунгалагаас, Хамгаас, хайртай бага охин Дөлгөөндөө илгээсэн мэдчилгээ хүргэж дууслаа. Эргээд Дөлгөөнтэйгээ холбогдъё байна уу? Байна. За, яг одоонхөө мөчөөд хайртай ээж нь ойлгийн гэнэ сонсоод сууж байгаа. Танд ээжтэй хандаж эхэлэх үг байгаа болов уу? За, ээжтэй шүү. Тэгээд оршилж гомдож ирсэн гэж хэлээрэй.
гээд сайн уучлалт заавал хариулнаа гэж байна. За тэгэлгүй яах вэ? Энэ хүмүүс төлөвлөгөө дөлгөөнд маань бас гинти билег олсон бах. Таны амьдралд энэ рогийн хамгийн сайн хамхныг хүсэн ерөө. Өнөөдөр баяр сайхан тэмдэглээрээ өдрийг сайхан өнгөрүүлээрээ бидэнтэй холбогдсонд баярлалаа. Баяртай. Баярлалаа. За.